хууч гэсэн ухаантай хүмүүс хуулийн ажлыг яаж хийж яаж явуснаа би хаанч бардам хэлнэ. Би өмөрөгч байгаагүй. Өмгөөлөгч байсан. Шоронд ороод заналчлах хэрэгээр гүтгэгдээд явж явах чинь би өдрийн сонь дээр яриагод өмөрч явсан үний үед үг хэлж байгаа эрхийг минь битгий хаагараа гэж хүсэж байна. Миний хэлэх үгний төлөө та хувьсгал гэж явах. Надаг үг намайг үг хэлүүлэхин төлөө хувьсгал ярьж явах гэж би гордж байна. Энд чи арчил баха. Тэгэхээр би зүгээр юу гэж хүсэж байгаа вэ гэхээр түүх давтагддгийм байна л да. Их сонио. Бүлэггүй бол би 3 хоногийн бүлгийн дараа хийж үдсэн. 3 хоногийн. Ягаад гэвэл одоо энэ улаан сайд инэ тэрэгэд нөхдүүд бүгдээрээ бүлгийн дараа боллоо гонгод нь бушуухан бүгдээрээ нам нам руу зүгтаагаад одоо явцсан. Тэгээ их хурлын дарга дуулан бүлгийн дарга нь бичиг өгсөд л доо. Би бичиг өгөөгүй байхад нь шууд их хурлын дарга нь уншицээ. Тэр үе зандаа хүүгийн их болд гэд арчилсан намын дарга байсан. Шууд уншаал тэгэл болоо гэл тэндээр миний хамгийн сэтгэл эмзэглсэн зүйл юу вэ гэвэл тэр бүлэгт ажиллаж байсан хөөрхөн хүүхдүүд цагаан сарын яг цагаан сар үед баггүй. Нөгөө нэг ажлаас гинт халагдсны эдэн дөргөө авч чадахгүй хэцүү боллоо гэд адилхан төрийн албаагч сандраад яана ахаа бидний цалин ядаж бүтэн өгөөч та туслаач гэж явж ирсэн би нүдэрээ санаж. Син энэ нь том зургаар одоо ингээ манай ардын нам дээр 65 уулаа байгаад байгаа. Тэгээ 40 үлээ нэг талд орсон 40 ч байгаа ч юм уу гүү ч юм уу. Тэгээ энд чинь 3 их байна гэдэг шүү дээ. Үндсэн үлээ өөрчил. Эсвэл их хурлаа таараа. Үгүй болвол тодорхой хуулиудад өөрчлөлт оруул гэд. Одоо тэгээ тодорхой хуулиудад өөрчлөлт оруулъя гэдэг саналыг нь оруулж ирж гэнэ гэж би ойлгоод байгаа. Тэгээ оруулж ирж байгаа бол зөв оруулж иргээд байгаа байхгүй би. Иргэд та нар шоолуулна шүү дээ. Манай ардын намынхан иргэд шоолуулна. Муу зүйл хийж байгаа дээр чинь би инехгүй, муухай явж байгаа чинь би хараад баярлахгүй. Бас Монгол төрийн баг нь улаа явж байгаа гэдэг утгаараа ардын намын олон ахмадууд надад хайртай байдаг гэдэг утгаараа би та нарыг аль болох зөв юм хийгээсэ, зөв зүйл яриасэ гэж хүсэж таа. Тэр утгаараа өнөөдөр биний яриад байгаа юм болохоор нямдэрчгүй одоо энэ даалгалд их хурлын дарга болъё гэдээ гуугаад яваад байна гэл манай энэ залуучууд хэлсэн. Тэр бит хоёрын манан бүлгийн задлана гэж юу аахав те зайлгүй 6 удаа хуйлцсан сайдыг юу ч хий чадаагүй прокурор бас найрын ширим ярьж л байлаа шүү дээ. Тэрнтэй нь холбогдоод янз бүрийн байдлаар явж байгаа хүмүүс бол бас ичмээр л байгаа шүү дээ. Тийм учраас би бол юу гэж хүсэж байгаа вэ гэвэл өөрөө сайн дураараа огцроо гэдэг энэ саналыг нь хүндэтгээд за энэ хууль мөл гаргаж байгаа юм чи энийг одоо асуудал хөндрүүлээд яахав те бүр цаашаага хачин болчих гээд байна гэдээ дуулна. Өргөдлөгөө болчихлоог нь зүгээр. Гэтэ би ямар их хурлын дарга болоо дээр эндэрдээ сууж байгаа ш мэдэхгүй ч тээ. А нөгөө талаасаа бол манай ардын намын даргач гэсэн өнөөдөр юу гэдэг их хурлын гишүүн биш ш тээ. Ерөнхийлөгч бас их хурлын гишүүн биш ш тээ. Тийм учраас их хурлын дигийн тухайн хууль руу ингэж хүчээр нөлөөлөх гэж оролдох хэрэггүй ш тээ. А их хурлын гишүүд байж үтснэг үл үтсэн. Зурагтаар гардаг, телевизээр ярьдаг, сонь дээр ярьдгаас шал өөр энд чинь процесс явагддаг. Яаж ирц үрддгийг, яаж хууль батлагддгийг гээд бид бас өөрөө өөрсдөө хүндлэх хэрэгтэй л дээ. Тэр утгаараа өнөөдөр парламентын дархлаа гэж яриад байгаа нь даргын дархлаа яриагүй. Гагцгүй хуульд үндэслэн, гагцгүй хуульд үндэслэн чөлөөлөх тухай яриад байгаа. Гагцгүй хуульд үндэслэн гэдэг үндсүүлэн дээр тийм л үгүй шүү. А тэрнээс биш ямар ч хамаагүй хууль үчээ тэрийг нь бариад огцруулах гэсэн юм байхгүй. Тэгэхээр хуульд үндэслэх дээр бүх үндэслэн хуулийн дээр өгнө байгаа. Тэгээ ёсцоо зөрчсөн гэж байгаа бол ёсцоо нь ядад дэд хорооны дүгнэлтийг үндэслээд гэдэг юм уу нэг тийм юм бичгүү бол олонх нь цөөхөн барьж иднэ гэж ойлголт байж болохгүй л дээ. Соёлтой нийгэмд бол цөөхөн спикер ичил зүгээр л юм байлээ. Ямар засгийг барьж авш. Засгийн газараа тэд барьдаг юм байгаа үз. Спикер нь цөөх дотроо. Тийм учраас цөөх дотроо цөөх байсан ч болно шүү дээ. Яагаа болохгүй гэж. Энэ бол ерөөсөө зарчим багхгүй юу? Тийм учраас үний юу гэдгийг Мөнх Батын энэ яриад байгаа зүйл бол даргаыг тойруулж хилээг баха гэж би ойлгож байгаа шүү. Хаяа хэрэг.